Эй yo, юу айцгаана. Аа. За, limited edition гээд нэг юм тавхан хайрцаг гарсан байна. Тэгээ тэрийг нь мань задлаагүй. Одоо задалжээ. 4 оны хугацаа үлдсэн байна. Тэгээ одоо бид нар Headline Elion ч юм уу нэртэй 0.8 цент юм те. Биш ээ. 0.8 долларын үнэтэй тийм хайрцаг байна. Тэрийг бид нар задлаа үзье да. За, дөрвөн мөр skin тэй юм байна. Хамгийн үнэтэй юм бол Flip the Player Face 4 тэ Printstream StatTrak AWP-тай. Энэний үнэ ямар муухай наа. Нэгтээ Baltic card нөө. Field test юм уу те. Окей, тэгээ full throttle нэмээ үрээгүй. За, тэгээ энэ болонгууд нөгөө юу юм бэ штэ. 20 задлангууд нэг хайрцаг үнэгүй өгдөг мөгдөг тийм хайрцагнууд байна. Тэгээ ийм хайрцагнаас нэх юм унадаг юм дөө. Тэгээд 0.8 цент 100 задлахад бид нарт 80 доллар хэрэгтэй. Тэгээд хэдүүлээ бүх юмаа зараа тэгээ задлаад үзье. Яагаад ч юм ашигтай байгаа шаад. За, нэг үнэгүй мэдээ задлал нэтүүлээ. Олигтой юм байсангүй. За, нэг үсэд 120 20 задлах хэрэгтэй болов. Тэ? Тэгэхээр 20 дээр үнэгүй авчаа 100 дээр бас нэг үнэгүй авах хэрэгтэй болов. Тэгэхгүй бол 80 задлах нь нийтдээ 100-г задлах нь хуучин форматаар явах нь зөв юм болов, мэдэхгүй л байна. Энэ ихт ямар ямар шаадаг case байна. Ямар гоё шаагаад байна. Мэн нэг л куклээд авах санагдах юм. Тэгэхгүй бол куклүүлээд нөө. Аа, наадаад байна уу, наадгаад бол нөө. Ингээ 100 задлсан. 80 центийн 70. Окей, бид нар наадгаад болжээ. Гэхдээ бодохоор чинь бас гайгүй үстэй яг үнэндээ. 9 % алдагдсан юм шүү. 71 02-ыг хуваад энэ 89 тэй. 11% алдагдaltaй. Тэгээ 20% бонустай сайтан дээр 10% алдагдчих чи яг үнэндээ эцсийн дүнд ашиг үстэй. Үгүй юу? Тэгээ энэ Joker mod той юм. Оо, Joker mod той байна. Нэг нь 37.5. Окей, нэг дараа л Phase 2 унаагаад би зайлчээ. Оо, ашиг easy. Best of not унаагаад easy. Шүрж чадсан штэ би болно. Аа, байж 20 задлангуу нэг нь үнэгүй юм байна. Оо, нэгээр дараад унахгүй юм байна л та тий. За. Окей. Come on. Утгаа авъё. Энэ яг нэг үнэгүй дээр тогтохгүй байгаа юм байна л та тий. Гороц. За, тэгээд Joker mod оор бид нар 20 задлан 750-ыг 608 болгосон байна. Архинд орсон байна. Хэдүүлээ ямар ч гэсэн print stream up тий giveaway хийчихье. Их нь од хэцүү баг. Энийг giveaway пүү за нэлийн задарсан байх юм. Юу задраад байна? Өө, энэ Excel болооч, what the fuck? Өө, энэ Excel хөөе. Үн чи үн мандаа үнэ хэлчихдэг үү? Чи яг тий бан хэдийг тип бодсон. Хэдийг тип бодчод л ийм хэмжээний giveaway. Энэ бүр ямар амар шат юм бэ? Энэ хэдэн зуун мянган тип бодсон юм уу яг юу вэ Excel? Энэ яг амчаа шаалаа тий. Яг ийм болчлоо байна, яг мэдрээд байна. Энэ хавьцаанаас эхэлсэн юм а Excel. Энэ ерөөсөө байдаггүй байсан Excel. Тэгснээ ингээд хожоод энэ чи юу хожсон бэ? 200 хожсон, 175 хожсон, 131 хожсон, 450 хожсон. Тэ ингээл 2000-ад зад оо энэ чи тэгээ 1100 хожоод оо за. Ер нь би энэнгээр чи амьдрах юм байна гингүү тэ. Тэ хамгийн сүүлд 1 сарын 26 гэдэг чинь нэг 2 7 хоногийн дараа 2 7 хоногийн дараа гэнэт тэ авсан skin ээ буцаж оруулаад миний таамаг бол тийм лээ. Тийм байгааз. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд болсон Keydrop баярлалаа. Keydrop дээр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS код ашиглавал 70 мянган долларын gift таныг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унагаасан skin ээ өөрсдөө мэдээж сайжруулаад авах боломж байгаа шүү. Та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. Энд чинь ингээд нэг цөөхөн авч исэн. Тэгээд амар ашигтай шаангуутаа skin ээ гаргаад буцаж депотонгуудаа их хэмжээгээр депотоо тэгээ бүх шүү. Энэ яг ямар утгагүй шат юм бэ? Энэ гэхдээ яг хэдийг депотсон ингэ шаагаад байна. Нэг том give гэхдээ задарсан багш байх юм. Минийхэн give амар цөөхөн болсон байх юм. 1 2 3 4 5 6 7 гинэ. 7 юм. 6 л байна да. А 7 skin буюу энэ 6 give байгаад байгаа юм шүү дээ. Энэ ямар хурдан задраад байна. За маань ямар тэнэг олон болгоно. За саяын хайрцгийг ямар ч ингээ хоёрыг хийч та. Тэгээ ойл мэдж байгаа шүү дээ. CDS код ашиглаад орно шүү дээ. Тэр нь бол одоо өнөөдөр маань бичлэг рекорд хийж байгаа. Өнөөдөр маань 10 бичлэг рекорд юм. 11-ийг хийх юм байна. Тийм болохоор ер нь бол орж ирэх гэж зөндөө олон giveaway таах нэ. За энэ бичлэг ингээд дуусаа дөө. Bye. Өндөр gift нэмлээ..